Хүүхдүүдэд Монгол хүн хүмүүжлийн аяныг өрнүүлэх гэж байна. Хүүхдэд эрдэм мэдлэгээс гадна хүмүүжлийн болоод бие хүн болж төлөвшөхөд чиглэлсэн чухал ажлууд энэ хүрээнд хийгдэх юм а. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийгмийн хөгжлийн хороо нийслэлийн боловсролын газартай хамтран зохион байгуулж байгаа. Монгол хүн хүмүүжлийн аяны зөвлөгөө боллоо. Монгол хүүхэд Монгол хүнийг бий болгох хүмүүжлийн асуудлыг төлөхөө хүндэж ярилцсан юм. Тус аянд төрийн болон хувийн өмчийн 623 цэцэрлэг ерөнхий боловсролын 225 сургууль 8 боловсролын төв хамрагдах бөгөөд 2020 он хүртэл 4 жилийн хугацаанд үргэлжлэх юм а. Монгол хүн хүмүүжлийн аяны зорилго нь мянганы хөгжлийн зорилтод цөөрлсөн үндэсний хөгжлийн цогц бодлогыг хэрэгжүүлэх үүднээс хүний эрхийг хэрхэмлэн уламжилт ёс заншлаа дээдлэн өвлүүлэх байгаль дэлхийгэ хайрладаг авьяас чадвараа хөгжүүлэн сурч боловсрох эрмэлзэлтэй бүтээлч хариуцлагатай ууж ухалж ухаантай өгөөмөр зочломтгой үнэн чудрага иргэдийг төлөвшүүлэхэд чиглэгдэж байгаа юм. Эцэг эхчүүдэд багш нар нь хүүхдээ сурган хүмүүжүүлэх тийм арга барил эзэмшүүлэх сургах энд одоо туслалцаа дэмжлэг үзүүлэхийг бол би боловсролын байгууллагуудаас бол нэлээд шаардж байгаа. Тэгэхээр ер нь энэ хамтын ажиллагааг эцэг эхтэй хамтарч ажиллах хамтын ажиллагаа за ер нь бол хүүхэд багчууд маань багасаа одоо ихтэй сургуулиуд ч гэсэн би ангийн багштай болго энэ залуучуудыг цаашдаа зөв хүн болж зөв төлөвшөлт нь онцгой анхаарал хандуул гэдэг ийм шаардлагуудыг тавьж байгаа. Хүүхдүүдэд мэдлэг түгээх үйл ажиллагааг одоо боловсрол олгох одоо ийм үйл ажиллагаа гэж ойлгоод байдаг. За боловсрол олгох үйл ажиллагаа бол нөгөө талд нь мэдлэг түгээхээс гадна хүүхдүүдэд ёс суртахууны хүмүүжил олгох төлөвшүүлэх асуудал бас цуг явж байдаг. За Монгол улс одоо боловсролын тухай хуулийн дээр ч гэсэн одоо яг ийм заалт орсон байдаг. Энэ хуайныг нийслэлийн иргэдэлэгчтэй хурлын нийгмийн хөгжлийн хорооны дарга мөхч арга санаачилсан юм. За улс орны хамгийн эрхэм үнэт зүйл бол маргаашийн ирээдүй бэлтгэх явдал юм. Монгол хүүхдэд тохирсон хүмүүжлийн цогц хөтөлбөр боловсруулах, хүүхдийн зөв хүмүүжлийн тэргуүн туршлагыг нэвтрүүлэх солилцох, багш суралцагч эцэг эхийн харилцаа, хамтын ажиллагааг сайжруулах, хүүхдийн хүмүүжилд эцэг эхийн үүрэг оролцоог дээшлүүлэх, хүмүүжлийн сөрөг үзүүлэлтийг бууруулах олон талт ажил хийгдэнэ. Мэдээлэлж авцмаа Батуулт хүргэлээ. Манай хөтөлбөр нийслэлийн засаг даргын хамгийн газарт ажиллаж байгаа сурвалжлагч цогц сайхны мэдээллээр үргэлжилж байна.